아, 다르고 없다. 지 롱키 디프트. 마막 사초? 예수 후엔 대모증. 황기라 뒤엔 다이스트니. 우드스기린 더큰 물띠기 하탄 보덕슨 발. 되겟. 오르지근의 예수 후에. 쟤니 아흐 칠레두긴 이크네릭 보다스니 칠디그르치 아래 마트치 생기준스테 마트쌈 보드 요그치 메리기토 타나릭비 소식대 다이친 올스기치 인도치오치 이밀 허슬케이치 호순 보금 디사쌈 디쉽데 허슬저와 금급이지 멀쩡은 이슬 속가 쳤다고지 어쩌스저와 청와이기 티켜왔다 시친 김우진 어머 휘증부이 은치 아또와 흩날서 잡치하드 야치 첫들과 알트치슨 게임치드 추울때 나따드 야마렘니한의 추울 왔거든 메리기뚜 타너식 어우로 호스로슨 비쉬 Хэр орхоо шавж дүүжидэж ийсэн бодолч овоол болоод байгаа. Орхоо дүүжидэдэй. Дайны хүлд төрж эцэг ихээсээ хагцсан юм байгаа үсттэй. Ямар ирснээс ургаж шавганаас гарвал гэж. Ийжээ хасар ах бархыг бутанд ороос алаад тэгээд багцандаа игээд ганцлаад ирсэн тийм ээ? Эрэхтээ орил чарлж байгаа гин хорн чанга гэдэг нь хүн харахаараа л орох гарах газар авахгүй бүр зүрхээ зүсүүлсэн өрөвдмөр амьтан байсан хөрхидээ хөдөө шир тэнж явахдаа өлсхий шир шимтэл хорхоо иддэг болсон юм байлээ дээ тэрнээс нь гарах гэж бид нар хэрн дээлж тэвддэг байсан хүнд ямар хүн илүүдэх штэ бүтэгчээ Чуас тайчуудын бүрнээс алцсан. Хошч. Тамгийн хайчугаар битээ зэрэгцээ. Thank you.
Монгол хэзэнээсээ байчин эрэмгүй ус гайн тулалдаан гол зашиг харж ордгүй юм бид. Эндээс ороод мангуудын нутаг эхэлж байна. Морины хаамыг сайн татаж явна шүү. Энтийн хурц хөдөлгөөн хийж болох. Морчгоны Исөхө Баатрын хөвөн Тэмүүжин танд бараалахар ирлээ. Хүүнийхэн урд эцэг нь өхдөг нь хүний ёс. Насны цэежин заяасан ганц үрмэн. Натас төрүүлээд явчих юм да. 2 жилийн өмнө эхнэр хүү хоёроо төрхөндөн золгуулахар явх замдаа өстө татааруудад отогдож эхнэр нь алгацсан. Харин ганц хүү нь орсоргүй болж одоо хүртэл чимээгүй. Аха, Тэмүүжин эхнэрийн 3 мэргэдэд булаалгасан гинэ. Тэгээд биднээс тосломж гуйж явна. Өөрийгөө өндөрт боддог мойхор эзэд олсосноос олж илтэмэс үргэлж хангинаж өнчрөл зовлон булгийн ус шиг ундарч байна. Ийм байхад хэний нь хэнийг нь гэх юм? Өст мэрэгдүүд товтолж эхнэр бүртгийг минь булааж одсон тул өшөөг минь авч өгнө үү гэж хар булган дахаа өргөн барьлаа. Тойрлохан эцэг минь болгоо. Амдихан үлсийг ингэж дор дорж дарлагдаж яваа карат элэг минь энтэрч зүрх минь зүсгэдлээ. Сэнгүүн хүмүүс
Би яаж энэ карад зүгээр суухсан бидээ? Жамуухтууд хүч хавсар гэж элчилгээж. Тэгж хөл болж хугацаа алдаж юу хийв? Би хэцэргийн үдэрдэн мэрэгдийг давтал суугаа. Тэмүүжээ, чи юуг сэтгэн? Тойрлхан эцэг минь, бүртөө бол. Аавын минь надад олж өгсөн эрдэн, алдсан эрдэнэ эргүүлж авахын тулд өстөн мэрэгдийг дайлах нь салц сарнсан Боржгон аймгаан эргүүлэн нэгтгэхийн эхлэл болно гэж бодож байна. Хэрхийг та болгоохт юм? Одоо хаврын тарчих цаг. Ах томор туранхай, цэрэг ард салгар нацгай байна. Ерэн тэгээ залуу насны агаар бүхнийг шийдэж болохгүй гэдгийг ухаарцгаа. Хан эцгийн ухааныг бишгэн дагая. Чамайг хараад хэрэгтийн шар асарт ном залгаж исэн баг насаа санчглав. Хан эцгийн цэнхэр хулаар хайрыг уух гэж өглөө хөн уралдад сэрээд. Тэгэ чи тэр сэнхэр холыг өвөртлөө дундчихж ирлээ.